Бүгд найрамдах их хятад ард улсаас 50 вагон А92 автобензин орж иржээ. Сайн мэцхан үзэгчтэй мэдээ хэлж байна. Студид хөтлөгч Гамбитийн басан сур ажиллаж байна. Анхаарлаа хандуулна. Нүүдэлчин өвсөлийн наадамд 990 өвлөн уламжлагч суралцагч оролцлоо. Брэдийн гол бүсгүйчүүд нүүдэлчин өвсөлийн наадмын гран-при шагналыг хүртлээ. Номбол шилдэг дипломатч орж үеийн Монголын зохиолчдын бүтээлийг Улаанбаатарт орос хэлээр хэвлэн гаргалаа. Бордон Бат Мастеркросс уралдаанд 80 баг тамирчин оролцлоо. Өсвөрийн жуудачид хошоо хүрэл медальтан боллоо. Уулын ноён оргилд гараад 9 минут бууж ирэх нь уулчин хүний хамгийн том амжилт болохыг олон улсын хэмжээний мастер Бат тогтоох хэлж байна. Монгол ахуй зан заншил урлаг өвсөлийн чуулган буюу нүүдэлчин наадам 4 дахь жилдээ амжилттай боллоо. Налах дүүргийн тайж хайрхны бэлд 3 өдрийн турш асар майхан алс холын айлчин гичин зөрөн ирсэн монголчуудаар дүүрэн байжээ. Тайж хайрхны бэлд унаа тэрэг орхисон хүмүүс тусгайлын үйлчлэгийг гаргасан автобус морь өхөр тэргээр наадмын талбайг зорж байлаа. Өхөр тэрэгэн дээр тавтай налан сууж хоёр гадаад үнэтэй таарав. Тэд Швейцараас ирсэн манай улсад аялал жуулчлалын бизнес эрхэлдэг монголоор цэвэрхэн ярьдаг хүмүүс байв. Нүүдэлчин соёлын фестивал анхудаа ирж байна уу? Анхудаа орж ирж байна. Нүүдэлчин фестивалыг хараад юу гэж бодож та? Одоо орж үзье. Би эндээс одоо сайн хараагүй байна. Гэхдээ ингээ өхөр тэрэгэн дээр явхад ямар байна? Жон удаа явж байгаа. Гэхдээ гой. Тэр үеих шиг. Нүүдэлчин өвсөлийн наадам нэг юм ачи хамт гурил тэрэмж явахдаа таарлаа. Тэрээр түүнд 5 үе дамжин ирсэн тэрмэрээ цулхар өвс тэрэмдэн гурил хийдэг байна. Илдүүгээ хийгээд ингээд эргүүлээд ингээд татнаа. Ингээд татснараа тэр тэнтлэр тэр саарл гурил гарч ийна. За тэрийг гаргахаар ингээд тэрэмдэж байгаамаа би. Энийг олон жил хэрэгжилж байна би энэ манай өвөг дээдсээ хэрэгжилж ирсэн чулуун тэрэм байгаа. Надад дээрээ 44 жил болж байгаа юм тэрэм байна. Яа тэгэхээр соёл өрлөг амтлаа. Ер нь бол их 10 гурилтай ихтэй тийм амттай байна. Цулхар өвсний гурил нь биеийн дархлааг дэмждэг цус вагдалт нойр хөдөлцөө. Бас нэрээ хөвгөд бантагнаж өгдөг байна. Копены оронд чирэгж болно гэж наслбагуу ярьж байна. Тэрээр термэ ачуудаа өвлөлүүлдэг гэх юм байна. Нүүдэлчин өвсөлийн наадамд аймаг бүр өөрсдийн онцлогийг шингээсэн урлаг соёлын хөтөлбөрт ирсэн байна. Үүнээс манай телевизийн баг Говьолтай аймгийн урлагийн тохиолтыг үзэж сонирхсан юм а. Ардын дүүжгийн алтай чуулган уран бүтээлчд маань одоо өндөр их алтай нутгаас ардынхаа бас ардын авьяаснуудтай цуг ирсэн байгаа. Нүгээр хэлбэл сумаас одоо бас төлөөлөл сумд одоо соёлын өвийг одоо бас хадгалж хамгаалж байгаа, дэлгэрүүлж байгаа, түүнийг одоо хөгжүүлж байгаа. Ийм одоо ардын авьяаснуугаа хамтран бид нар энэ удаагийн нүүдэлчинд оролцож байна. Төлхөө одоо алтай магтаал гэдэг юм уу, жангар туйл, загаа улаа хаан гэдэг туйлуудыг олон нийтэд сүрсэн алтайгаа сайхан магтах, ерөөл, магтаал, уртын дуу, ардын харилцаа дуу энэ чиглэлээр л оролцож байна. Энд ирсэн хүмүүс тэмээ унаж анч нохтыг сонирхож, дуу хуур сонсож, өдрийг сайхан өнгөрүүллээ. Нүүдэлчин өвсөлийн наадмыг зорж гадаадын олон зоч төрөлцсөн байна. Тэдний нэг бол Лиза. Тэрээр Францсын иргэн дууч бүсгүй. Би Францсын морь тараачдын багтаа хамт энд ирсэн. Спортын энэ төрөл надад маш их таалагддаг. Өмнө нь хар орон наадамд үтсэн. Харин энд аймаг болгоныг ирээр зочилж, дуу хөгжим сонсож, үнэхээр сайхан байна. Ялангуяа нээлттэй ёсол үнэхээр гайхалтай боллоо. Нүүдэлчин өвсөлийн наадмын жилийн гол үйл ажиллагаа 1000 тогооч, 1000 тохооны хорхог хийж Монгол үндэсний хоолыг дэлхийн амжилтыг нийтлэн гаргадаг Гиннес бүртгүүлэх явдал байлаа. Үүнийг хүмүүсээс яд үйл ажиллагаа нь харагдж байсан юм а. Энд чулуу, төмөс ногоо, сонгон мах гэд бүх зүйл бэлэн байна. Нүүдэлчин өвсөлийн наадамд яралтай хамгаалах шаардлагатай соёлын бит тус үеийн жагсаалтад багтсан 7 айлс авийн 362 төрөл зүйл, эдгээр өвийг өвлөн эзэмссэн аймаг нийслэлийн 990 өвлөн уламжлагч суралцагчид нэгэн дорхорон 3 өдөр цуглаж соёлын өвөө сурталчлан наадам зэгсэн юм. Энэ удаагийн наадам нэгдсэн үндэсний байгууллагын цөлчлөлтөд дэмжих конвенцийн талуудын 17 дахь байгууллагатай тавцаж хуралд олон зочин гişин үзэж сонирхснороо онцлог боллоо.
Монгол улсын нүүдэлчин олон улсын наадмын хүрээнд гоо бүсгийн тэмцээн зохион байгууллаа. Гран-при шагналыг Бурятийн Туяна Дайндарава хүртсэн юм. Энэ нь сүүлийн жилүүдэд Бурятийн гоо бүсгүйчүүдийн олон улсын тэмцээнээс байгуулсан анхны томоохон ялалт биш юм. Ийм амжилтын нууц юунд оршдог вэ? Энэ талаар бүсгүйчүүдээс болон тэдний гол зөвлөхөөс тодорхойллоо. Нүүдэлчин олон улсын наадмын хүрээнд гоо бүсгийн тэмцээнийг анх удаа Монгол улсын засгийн газрын дэмжлэгтэйгээр зохион байгууллаа. Тэмцээнд зөвхөн Монгол болон хөрш орнууд төдийгүй Европоос ирсэн 40 гаруй гоо бүсгүй орогдсожээ. Өрсөлдөө түн ширүүн байна. Энэ бол дэлхийн өнцөг булан бүрийн монголчуудыг нэгтгэдэр тэмцээн. Бүх бүсгүй ялангуяа Монголын оролцогчид маш сайн бэлтгэхтэй, хүчтэй өрсөлдөгчд байлаа. Бурятаас 6 бүсгүй хүрэгцэн иржээ. Тэдний дунд Улаан-Үдийн Мисс 2026 Туяна Дайндарава байв. Тэрээр Монголд өөрийн хүртсэн цол шагналын тоог дахин нэгээр нэмлээ. Юуны өмнө төрүүлсэндээ үнэхээр их баяртай байна. Миний хувьд санаанд оромгүй атлаа маш сайхан үйл явдал боллоо. Одоо хүртэл ялснаа бүрэн ухаараагүй л байна. Туяна энэ нэр хүндтэй тэмцээнээс шагнаж хүртсэн Бурятийн цорын ганц бүсгүй биш. Туяна бид хоёр шагнаж байр эзэлсэн. Шагналын байр цун харин гоо бүсгийн тэмцээнд оролцогчид маш олон байсан. Гэсэн ч Бурятаас ирсэн бид хоёр шагнаж байрыг хүртэж чадлаа. Бурятийн гоо бүсгүйчүүд сүүлийн жилүүдэд Монгол болсон олон улсын тэмцээнүүдээс анх удаа шагналд хүртэж байгаа нь энэ биш юм. Өмнө нь Ариуна Бубева, Виктория Дашива нар энд төрүүлж байжээ. Ийм амжилтын нууц юунд оршдог талаар бүсгүйчүүд ийхүү хариуллаа. Амжилтын нууц нь юу вэ? Бурятийн бүсгүйчүүд яагаад Монголын загварын ертөнцийг ийхүү байлдан дагуулж байна вэ? Миний бодлоор манай бүсгүйчүүд үнэхээр өөрмөц. Бид давтагдшгүй гоо үзэгслэн харизмтай, тийм ээ, харизмтай, бас нөхөрсөг. Бид хүн бүрд бас бие биедээ үргэлж тусалдаг байсан. Бүгдтэй нь ойлгуулахыг хичээсэн. Хэн нэгэн бидэнд таагүй хандсан ч тусламжийн гараа сунгасаар байсан. Тэгэхээр амжилтын нууц нь зөвхөн гоо үзэсгэлэнд бус сайхан сэтгэлд ч оршдог аж. Харин шавь нарынхаа амжилтын талаар тэдний мэрэгэн зөвлөгч юу гэж бодож байгааг сонсъё. Монголчууд Бурятад хайртай. Сергей Тучков, Евгений Павлов, Аист Global. Үзэгчтэй өргөжлүүлэн зарим үйл явдлын мэдээллийг цөөн үгээр хүргье. Өнөөдөр буюу 24-ний өдрийн байдлаар хэлийн бомтуудаар 35 вагон 2100 тонн А92 автобензин орж иржээ. Бүгд найрамдах хятад дулсаас замын үд бомтоор орж ирсэн 50 вагон шатхуунаас 45-ыг шилжүүлэн ачиж 11 вагон 660 тонн А92 автобензинийг толгойд өртөөнд хүргэжээ. Шилжүүлэн ач ажиллагаа үргэлжилж байна. Түүнчлэн Орос холбооны улсаас шатхууны импорт тасралтыг үргэлжилж байгаа бөгөөд энэ сарын 1-ээс 24-ний хүртэл 50,787 тонн А92 автобензин импортлоод байна. Скватер дүүргийн 11-р хор 32-ын тойргийн нэгдсэн авцогсолд 15 автомашиныг нэг зэрэг 5-30 минутад цэнэглэх ногоон өртөө ашиглалтад орлоо. Ингэснээр нийтийн тээврийн үйлчилгээнд цахилгаан автобус нэвтрүүлэх боломж бүрдэж байгааг албаныхан онцолж байна. Том оврын цахилгаан автомашин 6470 төгрөгийн нэг цэнэглэлтээр 100 км зам тулах боломжтой. Автобензинээс 3-аас 5 дахин бага зардалтай. Тиймээс улсын хэмжээнд 150 км тутамд ийм өртөө буюу 500 цэнэглэх станц байгуулахаар төлөвлөж байна. Автомашины дугаар хязгаарлалттай холбоотой хурамч дугаар хэрэглэж замын хөдөлгөөнд оролцсон 24 зөрчил тээврийн цагдаагийн алба замын хөдөлгөөний удирдлагын төвийн хамтарсан шалгалтаар илэрчээ. Хурамч улсын бүртгэлийн дугаартай хөдөлгөөнд оролцвол хууль заасны дагуу жолоодох эрхийг 3 сараар хасаж 51-т тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно.
Нэгдсэн үндэсний байгууллагын цөлжилттэй тэмцэх талуудын COP17 хурал 8 дахь өдрөө өндөр дээд түвшний хурлаар үргэлжилж байна. Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлцэх, бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч асан Мун Жэ-ин, Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргын орлогч эрхэмсэг хатагтай Амина Мохаммед гээд 100 гарын орны өндөр дээд хэмжээний төлөөлөгчд хүрэлцэн иржээ. Өнөөдөр мөн COP17-гийн санхүүжилтийн өдөр эхэлж байна. Тодорхойлбол газрын нөхөн сэргээлтийг бодит үйлдэл болгох санхүүжилтийн шийдлүүдийг эрэлхийлэх өдөр юм а. Баянхонгор аймгийн Бууцагаан сумын нутагт эдлэг шонхор шувуу барихаар ирсэн гадаадын иргэд болон нутгийн иргэдийн хооронд маргаан үүсэж улмаар нэг хүн автомашинд дайруулж нас барсан харамсалтай хэрэг гарсан. Үүнтэй холбоотой эдлэг шонхор барих зөвшөөрлийг цуцалж хотог байгуулан үйл ажиллагаа явуулж байсан 24 автомашин бүхий Катар улсын иргэдийг аймгийн нутаг дэвсгэрээс гаргажээ. Одоогоор Бууцагаан суманд болсон хэргийн мөрдөн шалгах ажиллагаа үргэлжилж байна. Оросын холбооны улсад төрийн далбааны өдрийг өнгөрч 22-нд тэмдэглэж төв талбай, төвхөн дурсал газруудад мандуулжээ. Тухайлбал Санкт-Петербургт Петропавловскийн цайзын Нарышкны бастионы дэргэд 1500 ам хэмжээтэй далбааг дэлхийн харуулсан бол Волгоград хотын төв цэнгэлт хүрээлэнд 80 м урттай 3 өнгөт далбааг дэлгэжээ. Мөн Новосибирскд 24 м урттай далбааг дэлгэж баярын концерт олон нийтэд зориулсан үйл ажиллагааг зохион байгуулжээ. Түүнчлэн Черкест 500 гаруй залуус оролцсон найрамдлын тойрог арга хэмжээ болж 60 м урттай триколорыг хотын гудамжаар авч явсан байна. Iced Global-ийн 120 мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье. Улаанбаатар Русский дам төвд орчин үеийн Монголын богино өгүүлбэрийн шинэ антологийг танилцууллаа. Энэ бүтээлийг яагаад хосгүй хэвлэл гэж нэрлэж болохыг яг одоо хүргье. Энэ ном үнэхээр хосгүй бүтээл юм. Учир нь Монголын зохиолчдын бүтээлийг орос хэлээр багтаасан хамгийн сүүлийн томоохон хэвлэл тэртээ 1989 онд гарч ижээ. Конечно, вначале было слово, как говорят. Эхэнд үг байсан гэдэг шүү дээ. Энэ бол хүмүүнлэг утга зохиолын чухал төсөл юм. Мэдээж бид ийм санаачлагыг үргэлж дэмждэг. Төслийг манай дотны анд Оросын утга зохиолын дээд сургуулийн төгссөн ноён Чинбаяр санаачилсан. Манайх хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоосны 105 жилийн ойд тохиож буй энэ онд төслийг хэрэгжүүлж эхэлсэн нь ихээхэн билеттэй хэрэг юм. Шинэ антологид орчин үеийн 36 зохиолчийн богино өгүүлбэр багтжээ. Орчуулагчдын дунд Оросын тэргүүд их сургуулиудын оюутнууд тэр дундаа Мария Петровагийн шавнар байлаа. Энэ ном бол орчин цагт маш чухал байна. Яг гэвэл энэ Монгол Оросын харилцааны найрамдлын жишээ байна. Тийм учраас би ёстой чин сэтгэлээс ноён Чинбаярт маш их талархал илэрхийлж байна. Энэхүү хэлхийг бичбэхэд олон 10 мөрөгчтэй оролцжээ. Энэ том хамт орчны хөдлөгч хүч зүрхэн болсон хүн бол даруухан нэгэн эрхэм юм. Александр Сегин, та бүхний олноо таньдаг Леонид Юзефович, гэх мэтлэн Олеся Николаева, Алексей Геласимов, Андрей Снегирев гэдэг энэ олон зохиолчид хувааж аваад баг болон ажиллаад бүтээлүүдийг редакторлсан байгаа. Миний бие бас энэ төслийг санаачилж төслийн багт орж ажилласнаар баяртай байна. Энэ жил 11 сарын 5-нд Монгол Оросын хооронд дипломат харилцаа тогтоосны 105 жил болно. Энэ ойн хүрээнд бас энэ номоо үлгэд авч бэлэг барьж гэнэ гэж хэлж байна. Зөвжиртийн үед Монголын уран зохиолыг орос хэлээр өргөнөөр хэвлэдэг байлаа. Харин сүүлийн 25 жилийн хугацаанд цөөн хэдэн зохиолчийн бүтээлийг маш бага хувиар хэвлэсэн байна. Тиймээс энэхүү шинэ хэвлэл Монгол Оросын соёлын нийтлэг орон зайд чухал байр суурь эзлэх нь дамжиггүй. Сергей Тучков, Евгений Павлов, Iced Global. Бордон Батмастер кросс уралдаанд ахмадууд найзыгаа дурсан залуучууд түүний дурсгалыг хүндэтгэн оролцлоо. Сэлэнг аймгийн Алтанбулаг сумын нутагт болсон энэ уралдаан Монголын автомаструудын холбооны энэ оны цуврал 8 дахь уралдаан юм а. Өнгөрөх шамралтын өдрүүдэд Сэлэнг аймгийн Алтанбулаг суманд автоспортын 80 баг тамирч цуглаж унаж байгаа техникийн үйл чадлыг гайхуулан уран жолол гарган уралдсан байна. Монгол улсын олон улсын ууган мастер Батцах агсны нэрэмжит Бордон Батмастер кроссын тэмцээнд
ахмад тамирчид залуучуудтай нийлж оролцжээ. Ер нь тэгшхэн айтайхан зам байгаа. Жохон намагтай устай. Жохон жишээ. Тал нь баг нам. 50% намагтай 50% байгалийн юун дээр оролцох байгаа. Тэгээд тойргийн урт нь 3.5 км. Жокрын тойрог нь 700 м-ийн урттайгаар. Тэгээд энэ зам дээр седан буюу УАЗ ангил хоёулаа зэрэг уралдахаар болсон байгаа. Тэгээд замын ерөнхий шүүгчээр мөнх хамгаалсан замын шүүгчээр Бацаах хоёр маань ажиллана. Олон улсын ууган мастер Бацаахан Сэлэн аймгийн Алтан булган сумд олон жил хэлийн зэрэг ажиллаж байсан байна. Тиймээс энэ удаагийн тэмцээнийг түүний төрсөн нутаг зохион байгуулж байгаа юм. Өнөөдөр маш гоё тэмцээн боллоо. Тэгээд миний аав болвол автоспортод бүх насаа зориулсан. Тэгээд сүүлийнхаа тэмцээнийг ч гэсэн уралдаж агаад яасан. Тэгээд одоо бид өөрийнхөө нутаг төрж өссөн нутагтаа энэ хүү тэмцээнийг зохион байгуулж байгаадаа маш их баяртай. Олноо Бордон Батмын алдарсан Бацаахагсны тухай түүнтэй өрсөлдөн уралдаж байсан үе тэнгийнхэн найз нөхөд нь энд дурсаж байна. Манай Бордон Батаач ер нь анхны тамирч шүү дээ. Анхны уралдаанаас эхлээл уралцсан нөхөн шүү дээ. Хамгийн олон жил уралдаж байгаа шүү дээ. Тий, ганхуу ах тэр чинь хамгийн олон жил уралдаж байгаа хүмүүс байхгүй юу? Нөгөө нөлөгтэй сайхан ах байсан. Одоо тэгээд би ч одоо ахмадуудтайгаа буюу Талиач Бордон Батаа ганхуу ах бүүж ах Эрдэнэлэг хайдартайгаа анх 2003 онд уралдаж эхэлж байсан. Тэгээ түүнээс хойш Араалын шагналын мастер кроссын шагналын давцанд цуг хүртэл цуг зогсож байсан. Араалын хүртэл цуг зогсож байсан байгаа. Тэгээд одоо түүний үр хүүхдүүд найз нөхөд хань ижил нь бүгдээрээ нийлээд одоо энэ Сэлэнг аймагта сайхан Бордон Бат мастер кросс зохион байгуулж байгаад нь сэлэнгчүүдээ алтан булгачуудаа бүгдээрэнд нь баярлалаа. Олон улсын ууган мастер Бацаахагсны нэрмжит Бордон Бат мастер кросс тэмцээний ерөнхий ивент тэтгэгчээр Бордон Бат хувьцаат компани, цаг өндөр компани, оюут захиравал компани, Зэв клуб ажилласан бол олон улсын хэмжээний мастер Бацаахагсны үр хүүхэд найз нөхөд компаниуд 150 орчим сая төгрөгөөр уралдааны байр бүрийн шагналыг тусгайлан ивент тэтгэсэн байна. Өсвөр үеийн холимог багийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн 2026-аас манай баг тамирчид хүрэл медаль хүртэж өнгөрсөн жилийн амжилтаа баттгалаа. Ингэснээр хошоо хүрэл медалийн эзэд болж байна. Олон улсын жуудагийн холбооноос зохион байгуулдаг өсвөрийн жуудагийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн Эквадорын Гуаякил хотноо амжилттай болж өндөрлөө. Ганцаарчилсан төрөлд манай улс нэг хүрэл медаль, 2 шагналт байртайгаар оролцогч орнуудаас 20 дугаарт жагслаа. Тодорхойлбол хөвгүүдийн 60 кг-ын жинд энхтөр хүрэл медаль хүртсэн юм. Харин холимог багийн төрөлд 2024 онд хүрэл медаль хүртэж байсан амжилтаа баттган хошоо медальтан болсон байна. Ингэхдээ уналт ялалттай энэ тэнцүү өрсөлдөжээ. Тодорхойлбол Туркийг дөрөв харьцан 3-аар болгон авч Францын багтаа 4 харьцан 1-ээр илүүрхэж, хагас шигшээд Бразилийн багтаа 1 харьцан 4-өөр дийлдэж, Оросуудыг 4 харьцан 2-оор болгон авч хүрэл медалийн эзэд болсон байна. Өсвөрийн дэлхийн аврах шалгаруулалт тэмцээний ганцаарчилсан төрөл 2009 оноос, холимог багийн төрөл 2017 оноос зохион байгуулагдаж байна. Энэ жилийн хувьд Казахстаны баг анхудаа алт медаль хүртсэн бол Бразил улс 2 дахь мөнгө, 3 дахь медалаа зүүж, Монгол, Өзбекстаны баг хүрэл медаль хүртжээ. Манай улс 2024 онд холимог багийн төрлөөр анхудаа хүрэл медаль хүртэж байсан юм а. Монгол хатын хүч ажил. Эверест, Непалийн Макалу, Америк ТV-ийн Анди нурууны ноён оргил Аконгакаууд гээд дэлхийн 60 гаруй оргилд гарсан хүн бол бат тогтох. Тэрээр Эверестэд авирсныхаа дараах мэдрэмж, харин бууж ирээд хүчил төрөгчийн болоно тайлаад агаар амьсгалах мэдрэмж тис өөр. Уулыг эр зоргоор давдаггүй ухаан хэрэгтэй гэлээ. Уулыг монголчууд эцэгтэй адилхан зөөлдөг. Учир нь аавын ухааныг давах ухаан гэж үгүй. Тиймээс ч уулыг давахын тулд ухаан зарах хэрэгтэй тухай олон улсын хэмжээний мастер бат тогтох ярьж байна. Ууланд авирахын сайхан түүний өрөө дээрээс орчлон хичнээн өсөлтөд харагддаг тухай тэрээр бидэнд ярьж өгөн зэрэгцээ. Ууланд авирах байгаа бол юуг анхаарах талаар ийм зөвлөж байна. Ууланд авирах бол нөгөө эрүүл мэндэд ер нь мэдээж сайн. Тэгээд ялангуяа одоо бидний шиг ийм ажилладаг хүмүүст одоо Улаанбаатар иргэдэд маань стресс тайлах, хүний дархийг амраах гэд маш олон тийм хэрэг зүйл байдаг. Тэгээд
цаашаа өндөр ууланд явах юм бол хүнийг төлөвшүүлэх, гой хамт олонтой болгох гээд маш олон эрэг зүйд байдаг юм аа. Өндөр ууланд явах гэж байгаа хүмүүс болж нөгөө эхний ээлжинд бага зөв сонгох хэрэгтэй баг. Мэдээж ирж туршлагатай хүмүүстэй яваарай. Тэгээд улиралдаа тааруулж, ууландаа тааруулж нөгөө бэлдэх зүйлээ сайн бэлдэж яваарай л гэж л. Уулын туулчинтай хөрөлдсөн нээлт ярилцсан нэвтрүүлэг маань тунадахгүй та бүхэнд хүрнэ. Бидэнтэй хамт байгаарай. Iced Global. Эрхэм үзэгчдээ та бүхэндээ даваа гарагийн мэдээний хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулан хамт байсанд баярлалаа. Баяртай.